Сайн байна уу энэ байна. Энэ удаа бас гүй самартан гэдэг үйлчлэл зөв сайн хуршигын үйлчлэлээр жоохон бас дэлгэрүүлж яри гэж бодсон юм. Түүнчлэн бас чухал мэдээллүүдийг та бүхэн бас хэлье гэж бодсон юм аа. Тэгэхээр гүй самарт Монголи гэдэг байгууллага бол 2007 онд Монголд байгуулагдсан. Би олон улсынхан байгууллагыг 2006 оноос хойш мэдэн тэгээд сургалтын цугаад BT-ийн мэдлэг гэдэг тийм ментортой болсон байгаа. Тэгэхээр манай байгууллага бол дандаа хүмүүс өөр сүмд явдаг, боловч өөрсдийн бэлэг авсараа нийтэд үйлчлдэг тийм байгууллага юу юм. Тэгээд канцлерын үйлчлэгээ үзүүлдэг байгууллага. Гэхдээ би миний одоо Монгол байгаа салбарын үйлчлэлийн онцлог нь бол зөвхөн зөвлөг үйлчлэгээс гадна бас өөрөөс идэвхжүүлэх шаардлагатай бол хийдэг байгаа. Тэгээ ялангуяа ягаад гэвэл үнэхээр тухайн хүн бодсон сүнстэй ч юм тийм байх бол тэрний цагаан шиг засна гэж байхгүй. Бодсон сүнсийн хөөчлөлөд харин тухайн хүн нь өөрөө бас цагаан шиг дутагдaltaа, доголдaltaа байх юм бол тэрийг одоо юудгийн тий засагт нь тусладаг тийм л зүйл л дээ. Тэгээд магадгүй хүүхэд насны шарах хүнд үнэхээр би сэтгэл санаа тэгээ сүнс байдаг. Тэгээ аль алин дээр нь зэвлэгээхт нь бол тусалдаг байгаа. Тэгээ эзэнлүү ойртогт нь чиглүүлдэг. Үнэхээр Иесусийн дагалдагч болохоо цадаа болж байгаа зүйлүүдэд нь тусалдаг байгууллага. Тэгээд зөвлөх үйлчлэгээ баг бол янз бүрийн нас харгалцдаггүй. Тэгээд албан тушаалч юм уу тэр бүх статусыг харгалцдаггүй байгаа. Пастор ахлагч нар одоо удирдахч нараас гадна ингийн нэгтгэгч, цоошин нэгтгэгч нар бүр бүү мөргөлч юм бол амар явж байгаа. Бүхний гэрч хайж байгаа тэр хүмүүс ч гэсэн сайн мэдээ ярьж өгч хэлүүлэх юм зорлогтой байдаг. Тэгэхээр манай үйлчлэл бол хүмүүс ялварлахгүй үйлчлдэг. Одоо янз бүрийн байдлаар шүүхгүй үйлчлдэг байгаа. Ягаад гэвэл үнэхээр зодтуулаа цохиулсан байгаа хүн яасан ч ээж болно. Ямар ч байдалтай нөхцөл байдалтай байж болно. Би өөрөө гэм нүгэлтэй бөгөөд үнэхээр миний гэм нүглийн төлөө Бурхан Есүстэй үнэхээр Есүс цовдлогцсон гэдгээр үнэ итгэдэг бөгөөд үнэхээр эзний хайр харуулт үйлчлэхийг хүсдэг байгаа. Тэгэхээр сайн сонсох юм бол та бүхэн би Филиппийн номын 2-оос уншиж байгаа л доо. Тиймээс хэрэв Христ дотор ямар нэгэн дэмжлэг байгаа бол, хэрэв хайрын тайвшрал байгаа бол, хэрэв сүнсний нөхөрлөл байгаа бол, энэ рүнгөө болоод өрөвчгэн сэтгэл байгаа бол, адил сэтгэж, адил хайртай байж, сэтгэлээрээ нэгдэн, нэгэн бодолтой байж, намайг гүйцэд баярлуул. Юу ч хүрсэлдэг сэтгэлээр эсвэл бардам зангаар бүхий. Харин даруугаар бие өөрөөсөө дээр гэж үзэж, хүмүүр зөвхөн хувийн ашиг сонирхлын бус, харин бусдын ашиг сонирхлыг хар. Өөр хоорондоо Христ Есүст байсан тийм бодолтой бай. Тэгэхээр аль олох би менталж байгаа хүмүүстэй энийг заадаг байгаа. Яг бол ямар нэгэн өөрчлөлт сэтгэлээр хийж болохгүй. Үнэхээр өөрийн хувийн ашиг сонирхлын төлөө ч юм уу хийхэд бол аюултай. Тэгээд ихний бэлэг авьяастай байсан ч гэсэн хайр байхгүй, зүрсэтгэл нь даруу биш, эсний дагдггүй, дурайдаггүй байх юм бол энэ нь маш хэцүү, зүгээр л ингэрэг цаан болж хувирдаг байгаа. Тэм учраас хайраар үнэхээр энэр нэг үсээр үлдэх явдал нь маш чухал байгаа. Тухайн хүмүүнийг үнэхээр өвдсөн, зовцсон байгаа хүнийг шүүхгүйгээр энэрлэлт нэг үсээр үзэх туслах явдал бол гэхдээ бид нар бүгдээрээ л бас суралцж байгаа миний хүмүүс болохоор янз бүрийн алдаа төгтлөлт гарахыг бас би хизээч өгөөсгдггүй. Яагаад бид нар алдчихэж л суралцдаг байгаа. Иесус 2-2-оор нь хүмүүсийг томлолд явуулж исэн. Саминтын дөнгөж итгэсэн хүнийг дөнгөж Иесусийн тухай мэдсэн тэр самар эмэгтэйг үнээр тэр удагдар уулзсан эмэгтэй хүртэл явуулж исэн. 70 хүнийг идэвхжүүлэлт хийхээ явуулчаад нүгд бол нонгироод таны нэр дээр чөтгөр хөөгдсөн шүү гэд баярлаад ихэр амийн номонд нэр чинь бичсэнд баярлаа. Та нар даруй байшул гэсэн үг тий. Тэгж хэлчихсэн байна. Тэгэхээр миний зүгээр анзаарч байгаа зүйл бол юу гэдэг вэ? Би яг Христ юу хийдэг вэ? Тэрийг даар дуурайх. Хүмүүсчсэн бас хийсдрүүж хэлүүлэх зорилготой. Хин нэг янжмаас харасаа гэж би өнөхөр хүсдэггүй. Би гэдэг хүн олон хүнд мэдээж итгэрлж хэлүүлт хийх ч юм уу, залбирал хийх ч юм уу чадахгүй шүү дээ. Харин Ариусус бол Иесус болон Бурхан бол мөргөлж чадна. Үлс нээлттэй байдаг байгаа. Тэгэхээр миний алсын хараа бол үнэхээр Бурхны хаанчлагт хэлэхэд бид өөрийнхөө чадал чинээгээр үйлчлэх, харин үлдсэн тэр үнэхээр эзэн рүү чиглүүлэх юм зорилготой байдаг. Тэгэхээр та бүхэн маань ч гэсэн үнэхээр манай үйлчлэл хамтж байгаа бол ямар нэгэн сүм чуулганд орхих хэстэн байна ч юм уу тэгж бити ойлгороо, харин ч би сүмдээ сайн яваараа гэж хэлдэг. Шинээр итгэж болсон хүнийг маш хурдан сүмтэй нь холбож өгөх, дагалдагч бэлтгэ тусалдаг байгаа. Яагаад хичээлдээ орж ирээ гэж хэлдэг юм бэ гэхээр хүмүүс бас идэвхжүүлээд хараад өөрөө сонсоод мэдэрх юм бол бас өөрт нь хэрэгтэй
хэрэгцээтэй байдаг. Үнэхээр үнэншилт хэрэгцээтэй байчраас тэгэхэд манай уулзалт байсан хүмүүс бас хоорондоо найзалж нөхөрлж олон ус хаа байгаа олон хүмүүс хор хорондоо нөхөрлж бие биенээ олон хамтдаа нөхөрлөж байгаа би хардаг. Үнэхээр бид нэр хамтдаа нөхөрлөх үед бэлэг ависаар биеиндээ үйлчлэх үед эцний тос тослогоо урсдаг байгаа. Тэгээд хараар үйлчлэх нь үнэхээр чухал. Тэгэхээр ингээд сайн харах юм бол одоо Иесусыг харъя л да, Иесусээ дагалдагч байсан гэтэл Иесусээс урвж байгаа юм. Аа Петрийг харъя, бусад хүмүүсийг харахаар Иесусийн дагалдагчаар эзэр төгсхөн байгаагүй. Тэгэд би үнийгээ бас төгсхөн байх гэж бас бити хичээгээрээ өрөгөө ч гэсэн төгсхөн байх гэж бити хичээгээрээ. Яагадгүй бид өдрөөс өдөр шинжилтэж суралцаар л байдаг. Харин үнэхээр Иесусийг хараар бид нар өөртөө бусаас илүү гэж бодон адил үнэхээр хийгэрээ тэгээд бас адилхан хайртай байгаа, инэрэнгүй байгаад өрөвчгөн байгаараа гэж хэлсэн байгаа. Сүнсний нөхөрлөл үнэхээр чухал байгаа шүү. Тэгээд сүнсний нөхөрлөл үнэхээр сүмч болгомтойгаа бас хамт ойрхон байгаараа бас өөр бас адилхан сэтгэдэг, адилхан үйлчлэг төр хүмүүстэйгаа ч гэсэн нөхөрлөж болно. Аа би эзэн шэрийг үхсэхдэггүй. Тэгээд үнэхээр бид нарт хайрын тайвшрал хэрэгтэй, бие биенийг босгон байгуулах хэрэгтэй. Аа тэглээгээд бас болгоомжгүй юм уу гинэн тэнэг байгаараа гэсэн үгрээсөө биш. Үнэхээр ямарч зүйлийг бардам цангаар хийж болохгүй. Тэгээ даруугаар би үедээ үнэхээр өөрсдөө дээр гэж үзэж хийгрээ гэж би байнга хэлдэг байна. Тэгэхээр таны ч гэсэн бас тэгээсэй гэж үзэж чинь таны ч гэсэн бурхан сайн хурш байгаасаа гэж үздэг. Тагын өдрөөс эхлэн бас үнэхээр энэ подкастыг минь сонсож байгаа бол сайн хурш байгаараа. Үнэхээр би үнэхээр бартам цан зайл гэж хөөгөөд эцэнд би таны дотор үйлчлэхийг хүсэж байна. Намайг сайн хурш байхад туслаараа. Үнэхээр би хуршөө өөрийн адил хайрлахад таны бол таны тушаал шүү дээ гэж хэлээрэй. Тэр нь бол үнэхээр Иесус Христос бидэнд өгсөн тушаал байгаа. Тийм учраас би өөнтэй үнэхээр шүүхгүйгээр бас хайрлаараа. Тэгээд тэр хүний хуучин амьдрал нь ямар байхайг билж мэдхгүй. Гэтэ тэр хүмүүст үнэхээр хайр хэрэгтэй. Эзэн бурхны инэрлэл нэгүүлсэн хэрэгцээтэй гэдгийг сайн ойлгороо. Тэгээд үнэхээр би таныг үнэхээр хайраар тэмэрч байна. Эсийн хайраар дүүрэн байх болтугай. Тэгээд энэрлэлийн үүсээр би үндэ үйлчлэрээ. Баярлаа.